Одноогоос Гэрлмаа руу шилжиж. Зураг авалтын 47 хоног. Зүгээр үү та нар. Сайхан амраалаа да. Анхны гарч ирж байгаа тэр характер нь шууд өгч явна. А гэхдээ яг өвөө ингэж явж байгаа алгалцвал ямар хүн гарч ирдэг вэ гэдгийг очир энэ сцен дээр одоо энэ олон жилийн өмнө гарч байгаа флашбек гэсэн дээр үзэгчдэд анх гарч ирж тэр нь ингээ симпатинд тэр сэртийлгэж ивэл ашигтай. Очир хэрэгтэй. Тэнгүүд тэр жорны үнэ цэнийг гэх нь Маркусын тэр Пабло тэр тоглолт биш тэнд бас хэрэгтэй, ашигтай. Гэвэл яг энэ нөө бүх дүрүүдэд ашигтай байх байхгүй. Содоод тэр очир тэр Лена тэр Миний жорыг хулгайлах гэсэн эднэрийн оролдлого имийг чи амьд хүрлээ. Үг баяжиж юм уу, текст баяжиж, эсвэл энэ текстийг ингэж энд оруулах гэж юм доор ч юм уу, үгээ зуураад тиймэрхүү юм бол одоо ийм сцен хиймээр за одоо идея гаргасан гэхээр шүү дээ. Дутуу ажилласан гэсэн үг шүү дээ. Цаасны ажилласан. Ритм дээр яг л бид нар амьдрал дээр яаж ярьж явдаг, яаж бүгдээ л байсан. Хүн үг болгонд төсвөөс ярьсан гэдэг. Маш хоол ингээд алга ах дүүс ойлгосон. Өнөөдрийн гарц блог эхэлж байна. За одоо энэ дотор манай жүжигчид маань хувцсныхаа лүкүүдийг сонгож байна. Стилист Жаргал. Аюу завгүй нараа ингээд юм асуусан яваад. 58 гээд жүжигчин маань яг Бархсын дүрийн одоо юм лүкүүдээ сонгож байна. Одоо ямар ч хувцас өмссөн зохидог. Энээс юу ч өмссөн зохиод байгаа. Олон маань. Одоо лүк хувцсныхаа лүкийг сонгож байна. Ер нь манай ах дүүс бол ер нь яг лүк сонгосон. За чогжон хүмүүс л байна. Найруулагч маань. А Дасармаа байна. Хувцсныхаа лүкийг мөн адил сонгож байна. Тэгээ зураг авалт одоо удахгүй тун удахгүй эхэлнэ. Тэгэхээр зураг авалтын дундуур бас л гайхалтай гайхалтай мөчийг бидэнд тохиох болно гэдгээ та бүхэндээ хичээнгүлэн амлан хэлж байна. За гарц season 2-ын маань мотор дуугарах гэж байна. За манай баг хамт олон бөөндөө цугласан байна. Айгүй олон хүмүүс санаа зовоод өмнөөс. Уг нь гайгүй хямрахгүй байгаад байсан. Хүмүүс санаа зовоод бүр хямраа. За тэгээ ямарсан манай кино групп зураг авалтаа эхлэхэд бэлэн болсон байна. Одоогийн байдлаар бэлтгэл ажил ерөнхийдөө хангагдсан гэж үзээд бид нар одоо нэгдэх өдрөөс буюу 25-наас зураг авалтаа эхлүүлэх гэж байна. Одоо кино багт орж ажиллаж байгаа багийнхандаа бүхэнд нь амжилт, за ямарсан нэг хагас гар шагналын энэ гурван талын ард гарцгаая. Тэгээ зураг авалтаа амжилттай дуусгана гэж бодож байна. За бүгдэнд нь амжилт хүсье. За. За, Хамаатын зүгээс болохоор гарц кино 1-р season бол 10 ангитай, 10 хүртэлх ангитай кинонд бол бас хамгийн их өндөр үзэлттэй кино болж шалгарсан байгаа. Энэ бол та бүгдийн маань хийсэн энэ их хөдөлмөрийн цаана ирж байгаа энэ үр ашиг юм шүү. Тэгээд бид нар бас гарц хоёрыг нэгээсээ өндөр байх болов уу гэдэг итгэлээ хүлээж байгаа. Тэгээд үзэгчидээс хамгийн их. Үзэхийг хүсэж байгаа season 2 кинонуудаас бол топ 1-т бол гарцсан явж илээ. Тэгэхээр та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье. Тэгээ бүгдээрээ энэ киног амжилттай болгоод өгье. Өвөл бид нар зураг авалтаа эхэлж байна. Өвлийн агаар бол манай киноны жанрт бол ер нь хамгийн тохирсон гоё агаар ингэж давуу тал болгож бүгдээрээ хямартай сайхан үзэх хэрэгтэй. Тэгээд бүгдээрээ сэтгэлтэй яваад бие биендээ хайртай байцгаагаад өөрсдийнхөө хамгийн сайн хувилбаруудыг бүтээж ажиллаад энэ киногоор овоглох хүртлээ, тийм ээ. Энэ уран бүтээлийг хамтдаа сайн уран бүтээл болгоцгооё. За окей. За. Анги нэгсээ нэг нэг эдикэр Доо. Гэр бүлээ хамгаалахын тулд одоо ч гэсэн би ижилхэн зүйл хийж байна. Харамсалтай нь DH3P залгамжлагч Садбаяр энэ энэхүү дэлбэрэлтэд өртөж харамсалтайгаар амь насаа алдлаа. За одоо ингээд Хантөгөл хотхон. Хантөгөл хотхоноос одоо season 2-ын маань эхний өдрийн зураг эхэлж байна. За манай влогтой мэндчилээрэй. Манай ерөнхий зураглаач Бат-Эрдэнэ эхний өдөр сэтгэл хэр байна? Сэтгэл гоё байна уу, гоё тоглоод. За багийнхантаа хандж хэлэх үү? Багийнхандаа одоо амжилт хүсье. За окей, амжилт. Анги 7 сцен 7-гийн 1 1-ийн 1. Гараа ба. Бараа жоохон амжилт. Ингэж мөрөхгүй шүү. Аа зураач ингээд жоохон ичээд идэв. Ичээд идэв. Ичээд идэв. Эхний өдөр жам жигдэж амжаагүй, жигдэж амжаагүй. Жигдэж амжаагүй. Жигдэж амжаагүй. Сэс нэгтэй бүтэн нэг ч хугаралгүй. Бүтэн давсан. Одоо хоёроо давах гээд байж байна те. Жүжигчд байна манай Action Crew-гийн хоёр залуу байна. Манай мөрдөгч дөрвч нэр юм бэлээ. Дөрвч нэр юм бэлээ. Дөрвч нэр юм бэлээ. Насаа сууж гэн. Энд манай мөрдөгч. Энэ дөрвийн нийт юм бэлээ. Төлөө бид нар одоо нөгөө нэг жилийн өмнө хийж байсан болохоор одоо бас нөгөө нэг дөрүүдийнхээ нэрийг өнөөдөр л одоо ингэ сэргээж шүү. Та бүхэнд бас зүгээр ойлгоорой. А энд манай мека влогтой мэндчилээрэй гэж. Яа, энэ гэсэн бас. Анги 3 сцен 1 1-ийн 2. Өнөөдөр анхны зураг авалт Бодноогоос Гэрлэмаа руу шилжиж. Би одоо өглөө ирээд үсээ засуулаад шууд санчир руугаа орлоо шүү дээ. Гэхдээ би яг энэ дүрд аягүй хайртай шүү дээ. Хүмүүсийн эргүүлээд нэгдүгээр season ээсээ аль болохоор давуулан нэгдүгээр season дээ алдаа оноо би ямар гаргасан тэрийгээ бас ахиулах, давуулан биелүүлэх үүргийг гүйцэтгэхээр эргэн ирлээ. За окей, за. Рекүүд яваарай. За арай зодож байгаа маягтай явж болох гэсэн. Холдоо. Это тааш энэ тууснаас аваа өөрсдөд чи хаагдчих байхгүй. Тэр тууснаас яг замын Энэ ослын хичээнээс. Хамгийн том зураг авч байна. Одоо энд бүр одоо ингээд гал команд цагдаа одоо тийм олон машинууд хүртэл ославаар гаргасан. Season 2-ын бас нэгэн том сценийг авч байна. Том юм болж шít. Энэ хавиар явж байгаа хүмүүс ч бараг гайхаж байгаа юм. Жинхнээсээ бараг ийм болчихсон юм болоо гэх. Нэлээн сүртэй гоё л ажиллаж байна. Баг хамт олон маань ч гэсэн маш сайн гоё ажиллаж байна. Дүү нараа хараад бахархаж байна. Зураг авалтын нэлээд том сценыг авч байна. Яг Идэр өсийн хүүтэнд. Энэ өвлийн бас нэлээд хүйтэрж байгаа үед таарлаа. За, нэгдүгээрт бид нар цагдаа ерөнхий газар бид нар бүх талаар тусалж дэмжиж байгаад маш их баярлалаа. Баянзогт цагдаагийн хэлтэс, за тэгээд тээврийн цагдаагийн газар, эмнэлгийн байгууллагууд яг энэ зургийн албанд хэд хэдэн байгууллагууд ер нь нэлээд том тус хүргэсэн байгаа. За, мөн дээрэс нь манай киног бүхэлд нь бас дэмжиж ажиллаж байгаа хэд хэдэн байгууллагууд бас байгаа. Blue Clothing Studio хувцсны брэнд маань бид нарт бүх гарцын хоёр төсөл маань хоёулан дээр хамтарч ажилласан. Blue Gold гэдэг нэг тэрэлж усных маань бас төсөл хоёр төсөл маань хоёулан дээр маань хамтарч ажиллаж байгаа. Алтан жолоо групп 10 үндэс компани хамт олон бидний дэмжиж ажилладаг. За, мөн Mr B дэлгүүр маань одоо манай кино группийн залуучуудыг бол бүтэн зураг авалтын туршид тамхиар хангаж ажилласан байгаа. Мөн Очир дахин компани маань одоо бүтээгдэхүүнээрээ бас биднийг дэмжиж ажилласан. За, мөн Mr Vit гэдэг одоо Вьетнам кофены газар маань манай кино группийг бас кофегоороо дэмжиж ажилласан байгаа. Бүгдэнд нь талархаж байгаа шүү. Тэгээд та нарын итгэлийг алдахгүй манай уран бүтээл маань чанартай сайн болохын төлөө бид нар хичээж ажиллаж байна. Хай Номоо, хай хай. Үе захан. Ямар гоё юм бэ? Чи арц марц авчираад группээ эргэж байгаа юм уу? Тийм штэ, группээ яг арцаар эргэх нь чаашаа. Үгүй, энэ чинь араа энэ халуун энэ аймар хүйтэн байгаа байхгүй гадаа тий. Зүгээр ам бээрэд бараг ярьж чадахгүй шүү дээ. Та өөрөө халуун юм уу? За тэгээ одоо. Нэг арц ирээд Тэгээ ямар ч тач зураг авалтын сэтгэгдлээс уулзаач хэр болж байгаа шиг байна. Одоо киноны хамгийн том сцен дээр ирсэн гэж би ойлгож байгаа. Би зохиол бол яг сайн мэдэхгүй. Тэгээд манай охин Тогтун. За, маань охин маань Одноо эгч MC ах хоёрын маань одоо охины дүрт тоглож байгаа. Тэгээд би ээж бид хоёр өнөөдөр бас ирсэн. Тэгээд бас охиныхоо жүжиглэлтийг хянадаг юм уу? Тий. Бас нэг жоохон шүүх марк. Тий, шүүх маркийн өөрөө уясан болохоор уясан морь нэг хардаг юм. Ах манаас өнөөдөр сценгүй те бидэд. Тий, өнөөдөр зураггүй. Гэхдээ нөгөө нүсэр том сцен болохоор талбайн зэбэнүүдтэй туслаад энэгээр зохион байгуулалт хийгээд тий, багийнхантай туслаад. Тий. Ер нь ах дүүс бол хүрээнд ажиллагдсан байгаа. Тий. Зураг авалтын сэтгэгдлээс уулзаж гэж. Баг чи юу асуугаад байгаа юм бэ? Ажил гадаа хийж байхад аягүй хүйтэн. Одоо үүрийн 4 цаг болж штэ. Үүрийн 4 цагт одоо энэ хэдэн градус вэ? Ер нь бол нэг 30 мочтой байх шиг. Тэгээ ийм сцен дээр тэгэл хамгийн хүйтэн шөнө бид нар ажрахгүй сая тэнд ярьж чинь ачлтын жолооч нар ирээд уран бүтээлчид ингэж аймар нүсэр хамт олон бөөндөө ирээд ингэж нэг зургийг зур очиод бид нар ингээл машина ашиглуулаад яачих юм байх гэсэн чи үгүй юм байна. Бүх хүмүүс ингэж хөдөлж байна. Айгу хамтын одоо их нүр хөдөлмөр байд юм биш үү гэд өөрсдөө бас бие махбодоороо оролцоод энд ойлгож байгаад айгу баяртай байгаа шүү. Тэ. Яана яана би бүргээд Даарч нү. Яана яана за одоохон гээс зургийг аваад дууслаа за. Болдоо хосоо жүжигчдээ бүгдийг дулаахан суулгачих. Одоо сүүлийн план заяа. Бид нар планаа тавиад юм. Тэр харагдаж байгаа юм. Бас группээр маш сайн ажиллаа. Аюулгүй байдлаа бүгд сайн хангалаа. Тусалж дэмжсэн бүх хүмүүстээ баярлалаа. За Насаа ийшээ суух юм байна л да. За юу вэ Насаа зураг амжилттай. Сайхан, зураг сайхан. Бармаа хэр болж байна лээ шүү. Аа, ер нь одоо л нэг тэрчиг гээл. Нэг аймар. Чиг тэрчиг гээл шүү. Чиг гээл ноднинчингаар чигдэрсэн хүмүүс ч бас гайгүй. Энэ жил одоо нэг гайгүй хаа одоо нэг 2 он жил чигдэрлээ. За зураг авалт хэр явж байна? Влогоор илүү, влогоор илүү. Аа влог энэ ерөөс чөлөөтэй шүү. Контент. Хамаагүй баазарч бол нөгөө Юу вэ? Хөрөг нэвтрүүлэг. Ямар бор. За, зураг авалтын 47 хоног. Аль хэдийн сар гарan болцсон. Тэр нууц хороод яриа. Өө бүр жиргээ жиргээ явчихсан. Яа. Сая ингэж байгаа. Одоо ямар сцен авах гэж байгаа гэсэн. Одоо нөгөө зодоон зохионтой хэсгийг авах гэж байна. Чи тэр сцен дээр бэлэн үгсч билээ л. Энэ хоёрын борол бол дийлдэхээ байсан юм байна уу? Тэгэл Аль хэдийн учраа олчихсон. Одоо цаашдаа сар гарan юу болох юм бэ? Одоо проблем цаашаа хөгжөөд нүд рүү ор. Тэ одоо бүр аймар болох юм уу? Энэ манай гарц киноны дээрийн. Бид хоёрын ч гэж ер нь бол ганц одоо алиа авдаг. Миний алиаг ганц гоё хог шорооч байсан авдаг ганц хүн манай Итгэл. Би байна. Би юм байгаамаа. Тэр нь би байгаад байгаа маа. Бид хоёр чинь маазран ч гэж муухай ганцхан билээ. Ээж эхэлдгээр бөөн битэн. Ээж эхэлдгээр бөөн битэн. Яа. Манай гарц контентын хамгийн бяцхан жүжигч. Хамгийн бяцхан жүжигч. Бумбардаа. Бумбардаа гээд манай Тий. Түшиг гээд манай дүүд тоглож байгаа. Тий. За, мэндлээрэй. Сайн ах эгч нараа гээд. За мэндлээрэй. Чи мэндлээч дээ. Баярлалаа. Агаа. Агаа, ээж яагаад ирэхгүй байгаа юм бэ? Яг л гэхдээ удахгүй ирнэ гэсэн мэт дээ. Ээж нь магадгүй өөр ажил гарсан байх. Ээжийгээ санаад байна. Та хурдан ир гэж яриад өгөөч. Ойлголоо. Ах нь ээжд нь заавал хэлнэ. Миний дүү харин энэ ардаа хоолоо сайн идэх хэрэгтэй шүү дээ. Идэхгүй би өлсөхгүй. Тэгээд хүүгээ авчи штэ. Тэгэнгүүт ах нь идсэнгүү дээ гэх. Тэгээд л үлдэх юм байгаа. За энэ хэсгийг одоо ах болох. За мундаг. Төсөр мундаг байгаа шүү. А Бумбардаа одоо хэддүгээр анги? 3. 3 дугаар анги. Оо зохиол сайн шүү дээ. Аймар мундаг уншиж шүү дээ. Манай зарим нэг жүжигчд бас жоохон дүгдрээд байдгийн. Жоохон дүгдрээд байдгийн. Жоохон дүгдрээд байдгийн. Тэр сая Төсөг Бумбардаа бол ерөөсөө ямар ч асуудалгүй уншиж шүү дээ. Ямар мундаг юм бэ тий. Тэгээ өөрөө хэсгийг ингээд Тий, уншаад суулгачихсан тий. Үгээс суулгачихсан хамгийн мундаг. Биднээс хурдан суулгах. За амжилт. Тэгэнгүүт элсэн шилжингүүт буцаад хараа. Ингэж Нэгдүгээр season ыг би бол яг эхнээс нь дуустал үзсэн. Ер нь их дажгүй, их дажгүй болсон. Тэгээд хоёрдугаар season дээр намайг ингэж орж тоглоосой гэсэн нэг би бас баяртайгаар хүлээж авсан. Хоёрдугаар хэсэг бол бас их сонирхолтой. Нэгдүгээр хэсгээс үргэлжлээ цаашаа дахиад нэг үеийн бас урд өмнө мэдэгдээгүй нууцлаг байсан тэр хүн гарч ирж байгаа юм шиг байна. Тий. Тэр нь одоо энэ очир гэдэг тэр их сонирхолтой байсан. Манай найруулагч одоо санасандаа хүртэл зураг автлаа. Манай кино клубийнхан бол ингээд үргэлжлээ ингээд байнга л өөрийнхөө хийх ёстой юмыг бүр хамгийн сайнараа хийхийг хичээдэг учраас ингээд үзэгчид үзчихэд өөх нээрээ энэ уран бүтээлч тэгэхээр бас хичээж хийсэн байх шүү гэдгийг бол харах байхаа. Тэхийн төлөө манай кино клубын залуучууд маань ажилдаа маш их хайртай байгаад нь өмнөнгөөс одоо би бол жүжигчнийхээ үүргээр ингэж ажиллаж байгаа штэ харахад залуучуудыгаа хараад маш их хайр урж байгаа, маш их хүндэтгэж байгаа. Хашаа дээр давтаа боломжтой болоогоор манайхаа цэнхэр польшоор дамжиж хашаа давж буугаад нөгөө дүү бол хамгийн түрүүнд бууштай баж ойлголоо. Улсын нууцад хамаарагдах хэрэг учраас ярих боломжгүй. Хүн ч гэжтэй цогцос. Чам шиг гөлгийг дагаж энэ хүртэл би явах гэж. Би хэсэг нэ. Тэр эмэгтэй хэн байсан бэ? Тэд нар хэн ч байсан бай. Биднийг дуустал нь явах болно. Төрүүлээд явжээ. Сод хоёр. Сод хоёртой хамт орж ирсэн хүмүүсийг ямар хүмүүс болохыг нь олж тогтоо. Би энд өшөөгөө авах гэж ирсэн. Энэ ослыг Содоо хийсэн гэсэн үү?